За сайн байцгаана уу. Та нартай өнөөдрийн мэндийг хүргэе. Эмигээ өглөө өнөөдөр юу хийж байгааг та нарт харуулъя. За энэ бол болохоор нэрсний чармал хийжээ. За энд 2 литр 2 хил хөлтөөсөн нэрсээ гисгээгээд нухаад ингээд зөөлөн галаар чанаад дээр нь гарч ирсэн хөөсөө хамж аваад тэгээд ингээд чанамлаа хийж байна. Тэгтээ одоо уламжлалтааргаар зөвхөн сахар хийгээд хүчил хийгээд бол хийгээгүй. За энийг бол шинэ аргаар бас нэг экологийн байгалийн гаралтай байдлыг нэмэгдүүлэх зорилгоор бол энд чаа өрийг их ашигласан. 2 хоолны халбаг чаа өр хийсэн. За энэ крем чаа өрөөр бол нэгдүгээрт бол тэжээллэх чанар гизний хөрвүүлэх хөдөлгөөнийг сайжруулахаас гадна бас энийгээ жоохон барайна өтгөн болгох зорилгоор хэрэгжилж байгаа. За сахарын оронд бол энэ зөгийн балыг хэрэглэсэн байгаа. Энэ зөгийн бал хэрэглэсэн. Ингээд одоо шинэ аргаар гэх юм уу өөрийнхөө одоо найзынхаа зөвлөснөөр бид хоёр маань ингээд шинэ орсон найрлагтай ийм нэрсний чанарыг хийж байна. Та нар минь бас туршаад үзээрэй.